хэрэггүй л бол бурхан уураа тэдэн дээр буулгүй. Хүн бурхныг эсэргүүцсэн хивээ байх үед тэднийг устаан хүртээ. Түүний гур хилэн намжи замчана хором хэлбэл бурхны хуршуу эсвэл оо хийлэн хүний өнгөрийг бурхан хандах хандахаас шалтгаалтай. Хилэнгээ улансаар байвал түүний зүрх сэтгэл бурхны гарцаагүй эсэргүүцдэг гэсэн үг. Учир нь тэр хизээч гимшээгүй бурхны өмнө толгой будалгаагүй бурханд үнхээр итгээгүй. Хүлээцтэй байдлыг хизээч хүлээж аваагүй. Хором хэлбэл бурхны хуршуу эсвэл оо хийлэн хүний өнгөрийг бурхан хандах хандахаас шалтгаалтай. Андаас шалтгаалтай аа.